Сэмэтхан үзүштэй та бүхнийхээ амгалан айлтгая. Цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хамт бид Монгол Улсын Шадар сайд Улсын Онцгой комиссийн дараагийн их төвшинг урьж ирээлүүлээд байгаа. Тэгэхээр хоёулаа үзэгчтэй бол яг цаг үеийн асуудлаар бас тодорхой мэдээллүүдийг өгөх юм одоо хэрэгцээ тулгарч байна тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн Улсын Онцгой комиссийн хурлаас бол одоо гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг 5 сарын 31-ний дуустал сунгачлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо сунгах ямар нөхцөл байдал үүссэн гэж үзэж байна? Тэгээ өнөөдрийн Улсын Онцгой комиссийн хурлын шийдвэр тэгж гарсан. 5 дугаар сарын 31-ний өдрийг дуустал гэж. За дунд нь 5 сарын 15, 16-ны өдрүүд нэг 2 өдөр улс төрийн намуудад нэр дэвшигчдэд бас одоо нэг хуулийн дагуу бас нэг өдөр гаргаж өгөх ёстой. Тэрийгээ гаргаж өгнө. А тэгээд бүхэлдээ 5 сарын 31-ний дуустал. Тэгэхээр корона шинэ коронавирусын энэ одоо халдварын тархалт бол сүүлийн өдрүүдэд улам хурдцтайгаар дэлхий дахинд дэгдэж байна. Тийм ээ. Их хурдцтай байна. Их ч одоо өргөн цар хүрээг хамарч байна. Бидний төсөөлж байснаас ч хамаагүй одоо айхтар болж байна. Тэгэхээр одоо ганц жишээ энэ өнөөдрийн хамгийн сүүлийн тоо гэж. За. Дэлхийд яг өнөөдөр 3 сая 62 мянган хүн энэ өвчнөр халдварсан байна. Сүүлийн 24 цагийнхаас бол 69223-аар нэмэгдсэн байна. Нас барсан хүний тоо 211 мянга ингээ гараа явчихлаа. Тэгээ надад бас энэ сарын өмнөх тоо нь байна л да. А харьцуулсан. Тийм. Тэгэхээр одоо яг 3 сарын 28-ны өдөр хэд байд биш вэ гэд би сая үзсэн. Тэгэхэд 3 сарын 28-ны өдөр бол дэлхийд 580 орчим мянга байж 580,681 байж. За өөрөөр хэлэх юм бол энэ чинь 5 илүү дахин нэмэгдсэн гэсэн үг байна. Тэгэхээр ингээд харьцуулаад үзэхээр тийм байгаа биз? Өнөөдөр 3 сая гараа явчихлаа. 3 сая гараад ингээд явчихлаа. За нас барсан хүний тоо бол тэр үед 26 мянга байж. За энэ бол бүр одоо 7 ч юм уу да. 7 дахин нэмэгдсэн гэсэн үг. За ингэж бодохоор бол энэ нэг сарын дотор бол айхтар төргөн хурдцтай их олон орныг хамарч олон хүнийг хамарч энэ дэгдэж байна. Энэ байдал бол цаашдаа улам амаргүй явах нэ. Нэгдүгээрт нь энэ байна. За хоёрдугаарт нь манай хөрш орон жишээлх юм бол Оросын холбооны улсын байдал бол бүр их амаргүй болчих. Оросын холбооны улс гэхэд яг өнөөдрийн байдлаар Америкийн өмнө ороод ирсэн байна. Тэгсэн байна. Америкийг эн чинь тэглээ. 87,147 болчлаа. 24 цагийн дотор 6,198-аар нэмэгдсэн байна. Нас барсан хүний тоо 794 гээд. Ингээд манай хойд том хөршийн нөхцөл байдал бол ийм байна. Тэгээ хил залгаа бүрээд ирэхүү улаан үд гээд ингээд энэ мож хотуудад бол байдал бүр их төргөн хурдстай тархаж байгаа учраас амаргүй байдалд болж байна. За нэгдүгээрт энэ байна. За хоёрт нь бол энэ Монголын дотоод ч гэсэн өнөөдөр коронавирус шинэ коронавирусын халдвар авсан хүний тоо 38 болж байна. Тийм ээ 38 би зөв хэлж байгаа хаа 38 шиг санагдаж байна. 38 тийм 38. За эндээс чинь 9 эдгэрэд гарсан тийм ээ 9 эдгэрэд одоо инг сарнч байдаг юм совилд ингээд тусгаарлалтанд гарсан байгаа. За сүүлийн үед энэ бас нэг анхаарал татчихаа юм болвол өмнөх хоёр шинжилгээгээр дандаа одоо сөрөг гарчхаад тэгээд 3 дахь шинжилгээгээр ир гараад ирчихэ. Коронатагээд ингээ гараад ирчихэ. Ерөөсөө нэг чинь учрыг ойлгоход хэцүү болж байна. А эсвэл 13 14 дахь хоног дээр илэрчихэ. Өмнө нь бол ерөөсөө тэгээ 3 4 хоногийн дотор 5 дахь хоног дээр ингээ илэрдэг байсан бол эхний хоёр шинжилгээ нь 13 14 хоног дээр бол сөрөг байж гиснаа ингээд гараад ирчихэ. Тэгэхээр энэ өөрөө их илүү их хор хөньёлтой, илүү их амьдрах чадвартай ийм одоо вирус болж өөрөө хэлэх юм бол мутацд орж хөгжиж ийн гэх юм уу одоо яаж ийн гэх юм илүү хор хөнөөлтэй болж ийн гэсэн үг л дээ. Тийм учраас энэ дээр одоо болгоомжлохгүй бол сонор ширэмжээ өчөөхөнч алдаж болохгүй байна. Зөвхөн онгоцоор орж ирсэн машинаар одоо ингээд оруулж ирээд тусгаарсан эрэг дотроос биш өөр тээврийн жолооч нар энэ Европын хотуудаар явжгаад тэгээд Оросын холбооны улсаар дамжаад орж ирсэн тээврийн жолооч хүртэл тэгээд оруулаад ирж шít гэр бүлтэй хамт. Тийм учраас энэ байдал бол амаргүй нөхцөлд байна. Тийм учраас энэ хугацааг 5 сарын 31-ний дуустал сунгалаа.
Тийм зарим хүмүүс бол юу гэдэг одоо жишээ нь үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа манай тий аж ахуйн нэгж компани хүмүүс бол ингээ үйл тавьж байгаа. Эдийн засгийн хэцүүдлээ бидний амьдрал хэцүүдлээ одоо ер нь гайгүй юм биш үү дотроо алдчихаагүй юм чинь энийг одоо ер нь сунгах хэрэг байноу ч гэдэг юм ингээд хоёр талтай. Тэгэхээр энийг айжуураад байгаа асуудал дээр л одоо их нэгэн сэтгэл зовнод л явчлаа. Тий сарын өмнө бид бас санаж ин л да яг хүмүүс маань ямар зүйлийг хүсэж ирсэн шаарж ирсэн гэхээр хилээ хаагач ээ ямар юм хийгээд одоо нислэг үлдээд байгаа юм бэ солонгос руу нисэхэ болиоч ээ бусд орнууд руу нисэхэ болиоч ээ хилээ хаагач нүүрс тээврэ зогсоогоч гэдэг ийм зүйлийг шаардаж байсан тийм ээ а өнөөдөр бол арай өөр болж ин л да тэр гадаад дугаа иргэдэд авчираач ээ эсвэл одоо энэ эдийн засгаа дэмжих талын бодлого түргэн одоо хурдсаач нүүрс газрын тос тэр төмрийн хүдэр энэ зүйлүүдээ гарах тэр тоо хэмжээг нэмэгдүүлээч гэдэг юм зүйлийг шаардж л да. Энэ нэг талаасаа бол аргагүй эдийн засгийн байдал хүндэрч байгаа учраас энэ зөв бах. Тим шаардлага тавих нь. А нөгөө талаасаа бас бодоход хүмүүс ерөнхийдөө тайвширах гад байноу даа гэж харагдаад байна. Тэ мэ? Ерөнхий хандлага тийм. Наа бэлмээ суллаач. Тэр одоо бизнес явуулаач. Бизнес хэрэглэх тэр боломжийг нээж өгөөч хөдөлгөөнийг битий хаагаад байгаа ч гэдэг ач нь бол ерөнхийдөө гайгүй юм байна. Монголд одоо бариад байх юм байна. Энэ улсын онцгой хэмжээний эрүүл мэндийн яамныхан бариад байх юм байна гэдэг ийм тайвшрах гал байгаа мó л гэж одоо би үзээд байгаа шүү дээ. Ийм тайвшрах бол ерөөсөө үндэс хүчнч байхгүй шүү. Тийм шалтгаан бол ерөөсөө байхгүй. Бид нар эхлээд нэг хэсэг усуу тэгж энэ фэйсбүүкээр ярьж биччихсэн. Ер нь монгол хүн талдахгүй байна л доо. Тэр гэх юм. Хоньны мах иддик одоо юм бэлчээрийн малын мах иддик Монгол хүнд бол халдахгүй юм байна. Бид нар ч их дархлаатай юм тэнгэр заяатай ард түмэн учраас бидэнд бол халдахгүй юм байна гэж ингэж ярьж исэн. Одоо өнөөдөр 38. Гадаадд байгаа бас иргэдэд бид оруулаагүй шүү. Гадаадд байгаа монголчууд нэлээдний энэ өвчнөр өвдчихэд ингэж байж байгаа. Тэгэхээр тэгж тайшвширч болохгүй гэдгийг л энэ харуулад байгаа. Ер нь эндээс гадна үлдэх нэгч улс үндэстэн байхгүй гэдэг дэлхийн эрүүл мэндийн байгууллага удаа дараа анхааруулад байна шүү. Тийм. Тэгэхээр үзэгчд маань өнөөдөр орой бас ямар мэдээлэл илүү хүсэж байгаа гэхээр ойрын хугацаанд одоо ямар ямар нислэгээр хаан хаанаас тийм ээ хичнээн хүнийг ямар байдлаар зохион байгуулж авчирх гэж байгаа вэ гэдэг. Тэгэхээр хамгийн ойрын буюу одоо хамгийн олон хүн ирэх хүсэлтэд илэрхийлээд байгаа бүгд нэг солонгос улс байна тийм ээ. Тэгэхээр 30-нд бол солонгос байгааг нь биш солонгос төр чартер хийгээд транзит хийгээд ирсэн хүмүүсээ авчирх гэж байгаа. Энэ яг ямар байдлаар зохион байгуулж байна? Өнөөдөр тоо 250 хүн бас тоо нь гүйтсэн үү? Тий, одоо бол 3 нислэг хийнэ. За, эхнийх нь бол бүгд найрамдах солонгос улсаар дамжаад ирэх гэж байгаа. Бусад орнуудаас ирэх гэж байгаа иргэд байгаа. Америк, Нэгдсэн Улс, Япон, Австрали, Энэтхэг, за ингээл энэ Филиппин гэл ингээл орнууд байна шүү дээ. За магадгүй Европын орнуудаас ч бас тийшээ зарим очих юм билэг. Канада, Америк гэдэг. За энийг бол нэг 200 бас нэг 50-60 гаруй хүнийг энэ транзит гэж ярьдаг энэ зорчигчтойг авна. За эднийг яагаад одоо тусна авч байгаа юм гэхээр Солонгост байгаа иргэдтэйг холихгүй л гэж байгаа. Зөв зөв. Тэгээ Солонгост байгаа иргэд чинь бол 100% онцлогоонд ороод шинжилгээнд ороод ингээд суучж байгаа хүмүүс шүү дээ. Бас нэлээ хэмжээний мөнгөө гаргаад тэгж байгаа тийм ээ. А гэтэл шинжилгээнд ороагүй улсуудыг шинжилгээ өгцөн улсуудаа хойлоо суулгана гэдэг бол эрсдэл бас бий болгож байгаа юм аа. Тийм учраас энийг тусад нь одоо авчирья. За энэ бол их өндөр айх төр өндөр эрсдэлтэй нийслэг болно гэсэн үг. Тэгээ нэлээн одоо энэ л анхаарахгүй болохгүй. За дараа нь бүгд найрамдах солонгос улсад одоо оршин сууж байгаа иргэдэд тусад нь тусдаа нэг нийслэгээр авна. За энэ бол бас нэг 260-аад одоо ийм хүн байна. За эднэр бол бүгдээрээ шинжилгээ өгчнө. За тэгээд дараа нь Европ руу нэг нийслэг хийнэ. За энэ бол Франкфурт руу Герман руу хийнэ. За энд бол бас нэг 260-аад ийм хүн ирнэ. Аль хэдийн тэр билет юмнууд нь бол бичигдсэн. Нэрс нь бол тодорхой болсон. За ийм л усуд байгаа. За ингээд нийтдээ чи 8 нийслэг хийчихэд байгаа. Ингээд 11 болгох гэж байна. Тийм байна тийм. Тэгээд эн чи газраар ирж байгаа татчих авж байгаа бомтуудаар. Бомтуудаар авч байгаа. Аха. Жишээлх юм бол одоо замын үдер. Аха. Алтан булгаар авч байгаа. Оросын холбооны улсаас одоо тэнд байгаа иргэдэд бол алтан булгаар. За бүгд найрамдах хаттар дулсад байгаа иргэдэд бол замын үдер. За бас нислэгээр бол буян тухайгаар ингээд авч байгаа. За ингээд л одоо зохион байгуулж байна. Одоогийн байдлаар бол ер нь 9000 гаруй иргэдэд бид нар иргэнийг
хатад автсан байна. Нэг сарын одоо 20-оос хойш бол авчээ. Өнөөдөр яг Монголдоор яа гэж байгаа иргэдийн тав бол бас 9800 орчим байна. Хүсэлт гаргачихсан. Хүсэлт гаргачихсан. 9800 орчим байна. Энэ тоо юу вэ? Бараг 57 улс байна гэсэн тий. Хүсэлт гаргачихсан. Тэгэхээр энэ тоо бол ингээд өсөд байгаа юм. Анх энэ чинь нэг сарын сүүлээр 2 сар тухай тоо гаргаад үзэхэд 3000 орчим иргэн байсан. Тэгээ 6000 орсон. Тэгээ 7200 орсон. Тэгээ сая ингээд тоо гаргаад үзэхэд бол 9800 ингээд болчихчих. Ер нь тэгэл татаад л байдаг, аваад л байдаг, тоо нэмэгдээд л байх хандлагатай болж байна да. Энэ бол бас аргагүй л дээ. Эх орондоо ирэх гэж бодлого яг байна. Монгол улсын иргэд тухайн оршин сууж байгаа улс нь одоо байдал хүндэрч байгаа бол тэгж эх орон руугаа тэмүүлгүй яах вэ? Гэхдээ бас нэг зовлон нь бол санаа их байна. Гэхдээ нөгөө нэг боломж нь хязгаарлагдмал байна гэдгийг л одоо бид нар Улсын онцгой комиссээр л дахин дахин ярьж байгаа л да. Их төвшин дарга нэг тодруулаад асуучихгүй бол хүмүүс их шүмжэлтэй одоо 9000 ирэх хүнээс одоо бол нэг хэдийн чи нэг 500 мавнзууг ч юм уу одоо хоёр удаагийн цэцгээр авчирхан нь шүү дээ. Гэтэл хүмүүс ингэж байгаа. Оо танил тал дарга нарын хүүхдүүд авчирлаа баярлаа гэдээ өнгөрсөн хугацаанд нилээн шүмжэлтэй. Тэгэхээр энийг яаж хянаж яаж байгаа энэ дээр бас нэг тийш нь хариулт өгсөн дээр байна. Тийм байхгүй юм шүү дээ. Тэгэл одоо тэр дарга нарын хүүхдүүд гэж тусад нь ялгаад ингээд ардын хүүхдүүд гэж хоошин шидэлээд юм бол байхгүй шүү дээ. Тийм бол нэг одоо энэ хийх гэж байгаа нислэг 3 нислэг дээр яаж ийм нөхөр улсын онцгой комиссийн шуурхай штаб дээр ер нь 69 хүн ажиллаж байгаа юм. Аа. Байн өдөр шөнөгөө бүр ингээд ээлжээр ингээд ажиллаж байгаа. За энэ хүмүүс маань тэнд дотроос бас баг гаргаад тэр ирий гэж байгаа бүх одоо хүсэлтээ гаргацсан иргэдийг бүгдийн энэ том дэлгэцтэр гаргаад Ааха. Бүгдийн тодруулаад за энэ хідэн настай хүү юм. Ямар шалтгааны улмаас ирэх гэж байгаа юм? За энэ хүүхэд нь хідэн настай юм. За жирэмсэн гэж байна. За энэ жирэмсэн гэж байгааг одоо нотолж гинөө. За өндөр настай хүн байна, тийм ээ. За эсвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй гэж байна. За тэр нь одоо яг нотолгож гинөө. За баг насны хүүхэдтэй гэж байна. Гэт яг энэгээр нь ингэж бүгдийн бүх үзүүлэлтүүдийг гаргаж иржгаад тэгээд за эхний ээлжинд энэ улсуудынхаа авьяа гэж шүн унтахгүйгээр одоо энэ буруу нислэгийн онсуудыг шийдсэн байл. Ингэж л явна. Түүнээс биш одоо тэгэж одоо ялгаад л дарга зэрэг гэж яах юм байхгүй л. Ер нь тэгэл Монгол бол бид нар чинь цөөхүүлээ шүү дээ. 3 сая гаруйхан хүнтэй хамаатавлалаа их юм бол хинтэй ч хинч хамаатчих. Яг л ингээл хамаатуулъя гэл ингэх юм бол өөрөөр нь биш юм аа гэхэд айгуул авгаа гарна. Авгаах нь ахаар авгаах нь дүүгэр гэл ингээл хамаатал ингээл явчих. Тийм учраас одоо бол тийм жижиг юм одоо хэдүүлээ ярихгүйгээр энэ дэлхийн улсууд дандаа том том юм ярьж том том юм харж байна. Жохон өргөн хүрээнд харж сэтгэж ярихгүй бол болохгүй байна. Энэ айхтар өвчний ард бол бас амар гарахгүй шүү гэдгийг хэлв. Тий, ягаад заавал энэ дээр би бас танаас хариулт авч байгаа гэхэлэр одоо ч юм бол нөгөө сошиал ертөнцийн чи их хөгжсөн хүн болго амнаас амд амжаад л оо тэгж гин гэд ингээд одоо нөгөө өстө ажил хийсэн нь бол ингээд хил амд орчход гэдэг нэг юм хэцүүхэн цаг үе байгаа учраас бас тодруулан хүргэж байгаа юм. Тэгэхээр сонгуулийн ерөнхий хорооноос одоо яг удахгүй сонгуул болгож байгаа учраас албан ёсоор улсын онцгой комисс бол энэ сонгуул зохион байгуулалтын ажилд хамтарч дэмж зохион байгуулалтанд нь зайлшгүй оролцож ажиллахгүй болохгүй нэ гэдэг ийм санал ирүүлсэн гэж байгаа юм. Тэгэхээр тухайлбал одоо ямар ямар асуудлууд дээр одоо ч гэл яаж хийх вэ гэдэг дээр бас хариултаа олохгүй байгаа юмнууд байгаад багшгүй байгаа юм тийм ээ. Тэгээд сонгуулийн ерөнхий хороо бүрэн бүрэлдэхүүнээр улсын онцгой комиссийн удирдлагуудаа уулзсан. 2-3 хоногийн өмнө уулзсан. За ингээд тодорхой асуудлуудыг санал болгож тавьсан. За. Энэ удаагийн сонгуулийг улсын онцгой комисстай хамтрахгүй бол бас амаргүй байх нэ. Тийм учраас одоо хүчээ хамтдахъя. Ийм ийм зүйлүүдээр та бүхэн чиглэл өгөөч. Бас ийм ийм зүйлдер бодтоо хүн хүчний дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна гэдэг ийм тодорхой саналуудыг бол тавьсан. За тэгч ёстой юм байлээ. Ер нь энэ жилийн сонгууль бол зөвхөн сонгуулийн тойрог хэсгийн хороодод ингээд даатахад ингээд явна гэвэл бас амаргүй байх нь. За тухайлах юм бол энэ 5 сарын сонгуулийн хуулиар 5 сарын 10-наас 5 сарын 16-ны хооронд улс төрийн намууд эвсэл нэр дэвшүүл. Энэ бол 10-наас 16-ныг дуустал хугацаанд нэр дэвшүүл. За тэгэхээр эн чинь хоорондоо өрсөлд нь нөгөө нууцаар сандураа. За энийг яаж зохион байгуулах вэ? Энд дээр чиглэл өгөөч гэж байгаа. За хоёр дагаад нь би даагчид сая бол нөгөө хөтөлбөрөө бүртгүүлчлээ. Яг энэ хугацаанд нөгөө 801 баха хүний гарын үсгийг цуглуулад тэрийг одоо яг ингээд гардуулж өгнө. Сонгуулийн ерөнхий хороонд.
За энэ ажил одоо яаж явах вэ? Одоо айлуудаар ингээд ороод ингээд явуу, тийм ээ. Усууд цуглуулчаад эсвэл зах дээр очоод ингээд одоо гарын үсэг цуглуулад байх юм уу? Энэ дээр одоо чиглэл өгөөч гэж байна. Гурав дахь нь бол сонгуулийн сурталчилгаа яаж явах вэ? Энэ жил одоо арай телевизээр яаж явах юм? Нийтийг хамарсан одоо тийм уулзалт хийх юм бол хэдэн хүнээс илүү байх юм? За энэ дээр одоо чиглэл өгөөч. За дөрөвдүгээрт нь тэр хайрцагаар санал авах одоо бас ажил явна. Тэрийг яаж явуулах вэ? Тавдугаарт нь сонгуулийн өдөр санал хураалтыг явуулахад ямар дэг журмыг одоо тогтоож ажиллах ёстой вэ? Ариун цэврийн болон сахилгын дэг журмын одоо ямар дэглэм хэрэгтэй байх вэ гэдэг дээр сонгуулийн ерөнхийлөгч улсын онцгой комиссаас чиглэл хүсэж байгаа юм. Тэр нөгөө тусгаарлагдсан хүмүүсээс бас одоо санал авах юм уу, авахгүй юм уу яах юм гээ, тийм ээ. 6 сарын 1-нд Питер 6 сарын 1, 2-нд ч юм уу нислэг хийх юм бол тэр хүмүүс чинь 21 хоног тусгаарлагдана гэхээр 6 сарын 24-ний өдөр баахан улсууд тусгаарлалтанд байх болчиход байгаа юм л да. Тийм байна. Тийм ээ. Тэр чинь 21 хоног болон тэгээд гараад бас гэртээ шууд гарчихгүй шүү дээ. За гэртээ гарна. Тэгтээ өөрийгөө хянаад бас 14 хоног болно. Ямар нэг контакт үүсэхгүй. Тийм учраас энийг одоо яаж зохион байгуулах вэ? Энэ улсууд чинь саналаа өгөх ёстой. Тийм ээ. За саналаа өгөн тэр одоо тусгаарлах байруудаар нь ингээд хайрцгаа явуулъя гэхээр энэ ч нэг төвхтэй энэ жил явагдал. Яг үхээр Говьлтай аймагт одоо жишээлхэм нэр дэвсэн хүний төлөөч санал өгөх юм байж байна. Өмнө говьд нэр дэвсэн хүний төлөөч байна. Хөвсгөлд, Увсад, Завханд гэл ингээл өөр өөр нэр дэвшигчдийн төлөө санал авна. Улаанбаатар хотын гэхэд дүүргүүд нь өөр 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 байж байна. Тэгэхээр хэнийг нь ялгаж хэний төлөө санал өгөх ёстой вэ гэдээ ингээд ажиллах хэд бол энэ их нэлээн их амаргүй болно л доо. Тийм учраас энийг яаж зохион байгуулах уу гэдгийг бас мөн сонгуулийн ерөнхий ороо улсын онцгой комиссаас чиглэл асууж байгаа юм. Тэгээ бид нар өнөөдөр энийг ярьсан. За ямар ч байсан 5 дугаар сарын 31-ний дуустал хугацаанд одоо ингээд сунгалаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг сунгалаа. Энэ хооронд тэр хийгдэх энэ ажлууд дээр нь эхний ээлжинд чиглэлээ гаргаад өгч явж байгаа. Аа 6 сарын 2-ноос нөгөөх сонгуулийн сурталчилгаа эхэлнэ шүү дээ. Тэ мэ? Тэгэхэд 6 сарын 2-ын баг одоо ямар байхын тэр үед тийм ээ. Ямар байж байгаа юм тий. Яаж өөрчлөгдөх вэ? Өнөөдөр хэлэхэд бол хэцүү байгаа. Ингээд дэглэмээ цоцолчих магадгүй. Ингээд ердийн дэглэмлүүг ороод ингээд явчих магадгүй. Хэрвээ ердийн дэглэмлүү орчих юм бол бүх юм бол хуучнараа явдгаараа явчихна. Аа цаашаа сунгагдаж магадгүй. Өнөөдрийнхээс бүр төвхтэй болж иж магадгүй. Тийм учраас энэ байдлаа харж байгаа тухайн үед нь шийдвэрээ гаргаа гэж тэгж л үзэж байгаа. Тийм. Тэгэхээр төрөн бас хоёлоо ярьж байгаасаа одоо эдийн засгийн дэмжих хэрэгтэй байна, худалдаа үйлчилгээ гэдэг юм уу. Улсын онцгой комисс дээр бас нэг яригцсан асуудал бол энэ 1000 гарам байдаг баха сургалтын үйл ажиллагаа явуулдаг одоо ТСХ-д уулан эсвэл одоо хилний курсүүд ч байдаг юм уу, тийм ээ? Ийм одоо үйл ажиллагаа явуулдаг энэ газрууд одоо яах юм бэ гэд засгийн газраар хэлцээгээд орсон. Энийг ер нь судлаад ямар хөд юунд хүрчихсэн? Улсын хэмжээнд нэг 1088 орчим тийм яг таны хэлдэг тийм сургалтын төвүүд байдаг юм байна. Энэ жолооны курс энэ бараг талан шахуу жолооны курс байгаа баг. За тэгэхээр хилний курсууд энэ төр гэж байна шүү дээ, тийм ээ? Амьдрах ухааны одоо анхан шатны дадлага олгох сургалтууд энэ төр гэдэг ингээ байна. Тэгэ энийг ажилуулж байгаа хулсууд улсын онцгой комиссасгийн газарт саналаа тавьчаад бас хэд он жийн л да. Энийг өнөөдөр бас ярьсан. За засгийн газрын тогтоол өмнө гарцсан. 9-р сарын одоо нэгэн хүртэл бүх шатны сургууль тэнд дотор одоо нөгөө өмчийн хэлбэр харгалзахгүйгээр ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, за хуучнаар бидний ярьдгаар бол ТЭМС, ихтэй сургууль гэх тэн дотор энэ сургуулийн төв үүдэг бас хамруулчихсан. За энэнийг бол бас бид нэгэнт санал тавьж байгаа учраас цаад хүмүүс маань ийм тодорхой саналыг тавьж байгаа учраас авч үзье. Энийг энэ 7 хоногийн сүүлээр болох улсын онцгой комиссийн хурлаар дахиж нэг яриад тэгээ засгийн газарт оруулъя гэж. Өнөөдрийн байдлаар бол бас тийм яг тодорхой ингээд нэг тэгээ шийдчихье гэхэд бэлтгэл бас нэг сайнгүй байна. Тийм учраас энэ дээр нээхийн тулд бэлтгэл хангах хэрэгтэй. Хоёрдугаарт бол хідээс илүүгүй байх юм бэ. Тэр одоо шавна гэх юм одоо тэр суралцагч нар тийм ээ хідээс илүүгүй байх юм. За нэг танхимд одоо төгөл ямар зайтай байх.
Гэл ингээл яригдэн штэ, тийм ээ. Тэгээд маск тавиан зайшгүй, бүгдээрээ бэлэгтэй байна. Өөрийгөө хамгаалах хэрэгсэл, ариутгах халдваргүй итгэлийн бодисууд одоо өрөө тасалгаанд нь байж гин, хоорондоо харьцахгүй, тийм ээ. Гэх мэт ийм журам дэглэмүүдийн бол тогтоож өгөөд ингээд үе шаттайгаар ажлыг нэхлүүлэх нь зүйтэй юм уу? Тэхийн тулд одоо энэ чиглэлээрээ асуудлаа ахиад оруулаад ирээ гэсэн ийм шийдвэрийг өнөөдөр гаргасан байна. Тэрний дараа засгийн газарт оруулаад шийдчих. Тийм, би бас хууль эрх зүйн орчны асуудлыг асуумаар байна. Дэлхийн зарим нэг улс орнуудад бол одоо нэг удаагийн гэх юм уу энэ COVID-19 коронавирус халдвартайгаа хэрхэн яаж тэмцэхүү гэдэг хуулийн одоо төслүүдийг бий болгоод тэгээд тэрнийхээ өрөнд бас дүрм журм гаргаад ингээд явж байгаа шиг байна. Тэгээд нэг 4 сарын 23-нд шиг санаж юугаар их хурлаараа оруулаад тэгээд нэг хойшлогдсон ойрмогхон энэ хууль маань батлагдах гээд байна уу? Ойрмогхон ер нь батлахаар ажиллаж байна. За. Тэгээ өнөөдөр маргааш ер нь 3 дахь өдөр хаа 3 дахь өдөр засгийн газрын уралдааны дараа улсын их хурлын чуулганы уралдаан болох баг. Өнөөдөр тийм дуулдна лээ. Тэгээ энэ асуудлыг ярий гэж байгаа юм. Төркөн одоо яриад одоо батлах талдаа улсын их хурлын гишүүд байх шиг байна. Энэ бол нэг л удаа хэрэглэх хууль байгаа. Нэг удаа хэрэглээл тэгэл дараа нь хүчингү болно. Ахаад энийг хэрэглэхгүй. Зөвхөн энэ одоо COVID-19-ийг энэ цар тахал ой асуудлыг шийдтэл тийм ээ. Тэр хугацаанд л хүчтэй. Тэр хугацаанд л одоо хүчтэй үйлчлэхээр ийм одоо хуулийн төсөл явж байгаа. За энийг олон асуудлууд биэлдэ одоо яг өнөөдөр ингээд нэг манад нэг иргэцэн тийм тодорхойгүй нөхцөл байгаад байгаа юм. Нөгөө хуулиуд ингээд явж идэг эрдэнэ хуулиуд тийм ээ. Тэр хуулиуд явж идэл бас зарим хуулийн заалтууд нь ингээд зөрчигдөөд ингээд явж байгаа юм би. Одоо яалч аргаахгүй тэр хуулийг хэрэгжүүлэх гэхээр энэ өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд бас болохгүй. Шийдэх юм бол одоо өмгөөлөгчдийн хууль гэж ингээл наазахын шиг авъя л. Өмгөөллийн хуультай холбоотой заалт гэтэл аль хэдийн одоо сонгон шалралт зарлал ингээл явцсан байх хэв. Өнөөдөр бол хийж чадаагүй. Гэх мэтэр маш их олон хуулийн олон заалтууд шийдэх юм бол хэрэгжихгүй ингээл явж байгаа. А тэгвэл яг энэ одоо COVID-19-ийн хувьд бол иргэцэн ямар орчин одоо үүсэх юм бэ гэдгийг нь тодорхой болгож өгч байгаа юм. Хоёр дагарт нь бол төсвийн тодорхой зохицуултуудыг хийж энэгээр үгий гэж байгаа. Зөв зөв. За 3 дугаарт нь одоо жишээлх юм бол нэгэнт ийм дэг журмыг тогтоож байгаа нь бол энийг зөрчигчдэд энэ төрөд заскаас гаргаж байгаа улсын онцгой комиссаас гаргаж байгаа энэ шийдвэрийг зөрчөөд байгаа мэдсээрэж дахин дахин сануулсаар байтал зөрчөөд байгаа улсуудаа ямар хариуцлага хүлээх юм бэ? Аж ахуй нэгж байгуулгад ямар хариуцлага хүлээх юм бэ гэдэг юм бол тодорхойгүй байгаад байгаа. Тийм учраас манай иргэч гэсэн шүүмжлээд байгаа байхгүй юу? Наад тэгэл ингээл баахан гомдол яриад байдаг. Тэр биелүүлсэнгүү энэ одоо шаардлага биелүүлсэнгүүгээд яриад байдаг. Тэгвэл одоо иргэцэн орчин тодорхой болгоод хариуцлага энэ тодорхой болгоод ингээд шийтгэлийн одоо шийтгэлтэй хүлээлгэлтэй гэж хариуцлагын хүлээлгэлтэй гэдэг ийм шаардлагыг иргэдээс тавьж байгаамаа. Энэ чиглэлдээ нэлээд тодорхой заалтууд ороод явж байгаа. Гэхдээ энэ бол нэг л удаа хэрэглэх юм хуулийн зүйл. Зөв зөв. Харин тий өнгөрсөн хугацаанд яг хуулийн тэр нөгөө хууль хэрэгцүүлэн боломж юм байхгүй байсан учраас зарим нэг ажлуудыг ингээд төлөвлөөд хийгээд явах гэхээр аль хууль руу юунд нийцүүлж яаж хийх нь бас тодорхойгүй. Улсын онцгой комисс дээр бол жоохон хүндрэлтэй асуудлууд гараад багш. Ганцхан зөрчлийнх нэг заалт байдаг байхгүй юу? Аха. Яаж тангарч исэн 150 сая төгрөгөөр л торгоно гэсэн. Тэ? Тэ. Тэгээд нөгөө нөхөр чинь шаардлага биелүүлэхгүй байна. Жишээлх юм бол бүр зориудаар ингэж хаагуур явсан юм бэ гэдэг юм аа худал мэдүүлэг өгч чинь. Энд чих аюултай шүү дээ, тийм ээ. Өвчнөө нуух гэдэг юм уу, контактаа нуух. Ийм чинь бол бус дорнд бол айхтар хүн дээр шийтгэж шүү дээ. Одоо тэр Арабын болонгийн орнуудын тэр бүр 890 мянган доллараар евроогоор энэ тэр одоо нэг удаа торгоноо гэж ийм хууль хуртал гаргаж шүү дээ. Тийм учраас энэ дээр зөвхөн зөрчлийн нэг 150 сая төгрөг гэдээ ингээд суугаад байх юм бол тэр бол манай энэ нөхцөлд бол таарахгүй. Энэ энэтэй холбоотой нэлээд хэд хэдэн зохицуулт орж өгч байгаа. Арахгүй гарахаас өөр аргагүй юм байна лээ. Ер нь бол энэ асуудал дээр ийм зөрчил гаргадаг зориудаар хийж байгаа энэ үйлдэл бол хүндрэлтний өмнө хүний эрүүл мэндийн эсрэг хийж байгаа гэмт хэрэг гэж үзэж болохоор ийм асуудал шүү дээ, тийм ээ. Энэ бол тэгтээ зарим нэг хүний яриад байгаа шиг н ард түмний ялангуяа ядарсан хэсгийгэ зориуд ингээд нэг дарамтлахын тулд тийм ээ хийгээд байгаа зүйл бол огтхон биш юм шүү. Энэ бол өөрийнх нь төлөө хийж байгаа ажил.
тийм ээ? Төлөө яах вэ? Бусдын төлөө хийж байгаа. Энэ монголчуудын төлөө, эрүүл мэндийн төлөө, эрүүл энгийн төлөө хийж байгаа л одоо ийм ажил юм шиг. Түүнээс биш одоо хин нэгэн хүнийг одоо шийтгэх гээл одоо хэрвээр одоо торгуулийн мөнгө босгох гол ингээд байгаа зүйл бол байхгүй. Ингээд сүүлийн үед нэг жоохон тиймэрхүү мушгсан хандлага яваад байна л. Коронавирус талдвараас урьдсан сэргийлэх ажлыг явуулахад мэдээж хүн болгоны хүч чармаалт, оролцоо, хамтын нэгдмэл байдал бол маш чухал гэдэг нь харагдчихжээ шүү дээ, тийм бид нэг одоо улсын онцгой комиссаас гаргасан аливаа шийдвэрүүдийг дагаж мөрдөх тэгснэрээ үрдөнг яаж гаргах юм бэ гэдгийг харсан байдал. Тэгэхээр би бас энэ үед бол олон хүн бас сэтгэлийн дэм урам хайрлж өөрсдийн чадах зүйлүүдээрээ хандив өгж байгаа юм асуудлууд одоо ч хэл явсаар л байгаа. Тэгэхээр энэ хандивын иргэн зарцуулалт байдаг юм уу? Үр дүнтэй яг хэрэгтэй газар нь зөв хуваарлт хийх хэдэр ажил нь ер нь хэр явж байгаа юм бол тэр үнэхээр бүгдээрээ л хүчээ нэгдэхгүй бол болохгүй. Ер нь дэлхийн хүчээ нэгдэхийг гэж яриад байна шүү. Тэгэлгүй яах вэ? Тэгжиж энэ одоо аюул төвчин энэ цар тахлын ард амжилттай гарч чадна гэж яриад. Энэ шинэ коронавирус гэдэг бол энэ хүн төрөлхтөнд бас их тийм их олон зүйлийг мэдрүүлж өглөө гэж бодож байна. Би тэгж лав харж байна. Жишээлх юм бол аль нэгэн их гүрэн ч байдг юм уу том гүрэн өөрийгөө бүрэн хамгаалцдаг гэдэг ойлголт байхгүй юм байна гэдэг юм. Тийм байгаа биз? Тийм ээ. Ямар нэгэн аюул тохиолдоход ганцаараа өөрийгөө хамгаалаад одоо тисэд үлдээд гараа явчихнаа гэдэг тийм ойлголт байхгүй. Дэлхийн супер гүрэн ч гэдэг юм байхгүй юм байна. Нэг ийм вирус гарч ирэл өнөөдөр хамгийн хүчирхэг гүрэн гэтэл үндсэндээ бол сөхрүүлж байна. Сөхөрч шүү дээ. Тэгээ Америкийн нэгэн улсыг хар. За энийг хэлж анхааруулж байна. Тийм ээ. Тийм учраас ерөөсөө дэлхийн хүчээ нэгдэх хэрэгтэй. Дэлхийн хүчээ нэгдэхин тулд улс гэр дотроо ард түмэн хүчээ нэгдэх хэрэгтэй байх ёстой тийм ээ. Бие биенийг ойлгож, дэмжиж, хамтарч төр засгаас онцгой комиссаас тогтоосон дүрм төр дэг журмыг хүндэтгэн сахих шаардлагатай байна. За ингэж ийж бид нар энэ аюул тахлын ард удаа гарч чадна гэж бодож байна. Ингэж ойлгоод манай ард иргэд маань үнэхээр сайхан дэмжиж байгаа. Бас ард иргэд сайхан дэмжиж байгаа учраас бид нар одоо төдийгөөс бараг одоо 100 илүү хоног энэ өвчнийг дотор алдчихлаггүй ингээд явж ирж байна шүү дээ. Яг нь одоо 38 тохиолдол байна. Энэ бол гаднаас дандаа зөөвөрлөгж орж ирсэн тохиолдол байгаа. Дотороос уул алдцсангүй. За дотороос алдвал ямар аюултай байдгийг энэ одоо алдцсан орнуудын туршлага энэ сургамж бидэнд харуулж байна шүү дээ. Энэ бол ард түмэн сайхан дэмжиж байгаа учраас монголчууд бие биенийгээ дэмжиж ажилласны үр дүн гэж бодож байгаа. Одоо энийг сулруулж болохгүй. Тийм ч учраас өнөөдрийн байдлаар улсын онцгой комисст манай ард иргэд аж ахуй нэгж байгууллагуудаас ер нь нэлээд их хэмжээний хөрөнгө мөнгийг хандуулсан байгаа. Би яг нь энд нэг аваад ирсэн юмсан. Байна уугүй нийтдээ 3 тэрбум 700 орчим сая төгрөгийн бэлэн мөнгө эд материал бага. Тэгээд энэ дотор одоо хонч байгаа шүү дээ. Харин тий. Тэг хонмолч байж байгаа. Аа. Тий. За тэр энийг бол юун зарах хэвээр гэвэл тэр ханд өргөж байгаа улсууд маань энэ онцгой нөхцөлд ажиллаж байгаа. Эрсдэлтэй, өндөр эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа төрийн албан хаагчдынхаа ажиллах боломжийг хангаж өгөхөд нэгдүгээр, хоёрдугаар хамгаалах хэрэгсэл им. За тэгээд багж техник тоног төхөөрөмжийг одоо худалдан авахд одоо энийг одоо зарцуулаарай гэж байгаа. Яг тэр чиглийн дагуу зарцуулж байгаа. Бид энэ хандивыг улсын онцгой комиссийн сайт дээр тавьчиж байгаа. Хин гэдэг хүн хэдэн төргөний хандив өгсөн бай, тэрийг юун зарсан бай гэдэг. Бид ил тод зарлтж байгаа. Энэ угаасаа текстэй юм. Ард түмэн нэгэн төгч байгаа бол тэрний тайлан бид нар эргэж ийм зарсан гэж бас тайлагнах ёстой. Тийм. Тэгэхээр би энийг дагуулад одоо муу амлаж байгаа биш шүү. Одоо одоогийн байгаа нөхцөл байдал, бодит байдлаас магадгүй та сарын өмнө л одоо 500 мянга байсан хүн өнөөдөр 3 сая болчлоо шүү дээ дэлхийн нийтээрээ тий. Тэгэхээр магадгүй 10 хоногийн дараа, магадгүй сарын дараа нөхцөл байдал үнэхээр одоо байгаагаас хэт дахин хүндрээд ирвэл Монгол улс маань үүнд бэлэн үү гэдэг л асуулт бас нэг үзэгчтэй асуучаасаа гэж бодож байгаа хэрэг гэж бодоод байна. За тийм энэ хамгийн чухал асуудал байгаа. Одоо саяхан хүртэл бид нар бол яаж энийг эх орондоо оруулж ирэхгүй байх вэ? Яаж хамгаалах вэ? Яаж үржилэн сэргийлэх вэ гэдэг тал дээр илүү их анхаарч ялээ шүү дээ. Бас тэрний үр дүн гарлаа. За дараа нь бол ороод ирлээ. Зөөвөрлөгдөд ороод ирлээ. За энэ одоо зөөвөрлөгдөд ороод ирсэн тохиолдолд яаж тусгаарлаж хөл хорой тогтоож
За нэгэнт одоо өвдсөн тодорхой ус уусуудаа эмчилхүү гэдэг юм дээр анхаарлаа. За энэ чиглэлдээ бол бас ажил явж байна. Хяналтанда байна. За саний одоо сая хилдэг энэ том асуудал. Хэрвээ ингээд муугар бодоод бодъё л да. Алдчихвал одоо ямар асуудал гарах тийм ээ. Тэгвэл яах юм бэ? Энд бэлнүү гэдэг юм бол хүм бүхэн энийг бодож байгаа. Дор бүрнэл байна. Асууж байгаа тийм зүйл мөн. Тийм учраас бид нар энэ бэлтгэлийг үндсэндээ бол хангасан гэж бодож байгаа. Яг юу хийх вэ? Тийм ээ. Ямар зүйлийг өөдөө бид нар нөөцлөх хэрэгтэй байх вэ? Ийм асуудал гарлаа гэхэд ямар дэг журмыг тогтоох вэ? Хяналтыг яаж тавих вэ гэд. Энэ бүхэн бол ямар ч байсан юун дээр бол гарцсан, цаасан дээр бол буучихсан, нэлээ хэд хэдэн төлөлгөө бол би энийг энэ 5 дугаар сар гаргаад 5 сарын 10-ны дотор үзүүлэх сургалт хийж тэгээ энийгэ туршиж гэж. Аа за. Тий. Бүх нийтээр. Аа энэ Улаанбаатар хэд хэдэн газар дээр. Аа зөв зөв. Цэгүүд дээр тий. Яг одоо ингээд байдал хүндрлээ гэхэд шилжих юм бол ямар арга хэмжээг шуурхах аах вэ? Иргэн яах юм? Аж ахуй байгууллага нь яах юм? Яаж хөл хорой тогтоох вэ? Тийм үү. Дэлгүүр хошоонд ямар дэг журмыг тогтоож одоо бараа таварын хомсдол үүсэхгүйгээр ажлыг зохион байгуулах вэ? Эмэлгүүдэд одоо хичнээн орыг хаана хаана яаж дэлгэх вэ? Тэнд ажиллах эмчнэрийн бүртгэл хаана байна вэ? Сувилагч нарын бүртгэл хаа байна вэ? Тэд нар яг бэлэн байна уу? Өнөөдөр гих метр бүгдтэй нь холбоо тогтоож энийг үзүүлэх сургуулийг 5 дугаар сар ихээр 3 өдрийн турш хийнэ гэж байна. За энийг бол энэ бол үзүүлэх сургууль шүү гэдгийг би бас одоо хэлээд ихгүй бол бас хүмүүс маань энэний өмнө нэг зүйл буруу ойлгосон шүү дээ. Нэг энэ Улаанбаатарын орчим нэг зэвсэгт хүчний нэг юу сургуульд хийгээд нэг танк явж явахыг нэг хүн арчаад нөгөө сошиал дээр жигтэйхэн гүүж орж ирээд л бүр сандраал цаа чин танк хот руу орж ирж явна байдлыг биш болж юм шүү. Энэ ер нь алдсан шиг байна нөгөөд үлчнэ гэдэл ингээл бичээ сэвэд ихсэн шít. Тийм байж болохгүй. Мэдээлэл бол яг одоо нэг суугаараа л явна. Энэ бол дахиад хэлий үзүүлэх сургуулийг 5 дугаар сар ихээр хийнэ. Үнэхээр онц аюултай төгсөл байдал бий болвол бид бэлэнүү гэдгээ шалгах гэж байгаа. Шалгах ёстой. Энэ бус дорнууд ч гэж шалгадаг. Тий, шалгаж явах ёстой. Хүн маань одоо яг сэтгэл зүйн хувьд одоо бэлэн байх. Ямар байх ёстой, тийм ээ. Тэнд одоо ажиллаж байгаа тэр төрийн тусгай үүрэгтэй албан хаагчид маань яг бэлэн байна уу юу? Тийм ээ. Гэхдээ ингээд бүгдийг л үзэн л дээ. Тэр нөгөө бараа таварын нөөц юмнууд хаа бай. Ажиллах хүч, дайчлагдах хүч. За тэгээд дайчлагаа хийгдэн. Дайчлагаа хийгдэхэд одоо яг яаж дайчлагааны ажлыг явуулах вэ? Гэхдээ их олон юмыг одоо шалгана л да. Өнгөрсөн 3-4 сарын хугацаанд бол манай эрүүл мэндийн салбарынхан тэр дундаа улсын онцгой комисс хамаардаг мэрэгжлийн бүх энэ байгууллагын ажилтан алба паагчид одоо танаа яг одоо баг бүрэлдэхүүн болвол нэрээ үзэгчлүүл угаасаа дотор нь орсон юм шиг л та нарын үйл ажиллагааг юу н харж исэн. Үнэхээр нойр хоолоо асаад яаж хүчин чармаалт гарч цөөхөн одоо бид чинь цөөхүүлээ шүү хүн болгон хичээгээрээ гэл ингээл өдөр болгон олон дахин мессеж явуулахаас өсвөлөө та бүхний хийж байгаа ажил бол бидний алган дээр харагдаж жисэн. Гэхдээ энэний цаана би юу ч асуух гээд байна хэрэг бид ер нь ямар ямар сургамжийг ав. Бидэнд юу байхгүй юу дутагдaltaй юм те. Одоо өнөөдөр ярьж байгаа шүү дээ вирусологчд өнөөдөр үнэхээр дутагдaltaй юм байна. Лабораториуд бас ямар байх юм. Тэр одоо оншлуурыг бид нар дотооддоо хийгээд ингээ гарах бас тийм боломж байсан уу ч гэдэг юм ингээд тухайн тухайн салбарт сургамж болсон зүйл нь юу вэ? Жишээл та бол баргийн хэлчлээ шүү дээ. Асууж байгаа хэлчлээ шүү. Жишээ нь хамгийн наад зах нь гэхэл эрүүл мэндийн салбарт гэхэд энэ одоо хилээр орж ирж байгаа. Тэр улсуудыг үздэг, харддаг, шалгадаг, халууны нэмждэг багчаас эхлээл байсноо хангалттай байсноо уугүй юу? Камер байсноо уугүй юу? За тэгээд одоо манай багч техник ямар байна вэ? Им тариа байна уугүй юу? Тэ мэ? Өөртөө юугийн чадчих байгаа юм те. Тэгэл ингээд сая бол сайн шалглаа шүү. Тэгэхэд үндсэндээ бол бас л амаргүй байлаа гэдгийг харуулж байна. Засгийн газраас хэд хэдэн томоохон шийдвэр гаргаад эн чинь нийт 10-аад тэгээд гадны орнууд чинь ингээд туслаад гадны төсөл хөтөлбөрөөр нийлээд эн чинь 200 тэрбум төгрөгийн санхүүжилтийг одоо энэ эрүүл мэндийн салбар руу хийх гэж байна шүү дээ. Одоо яг ийм л юмнууд бол дутагдаад байсан тийм зүйлүүдийг одоо дарыхан хангаж хийж гүйцээхэн зүйтэй гэдэг дээр хөрөнгө оруулалт хийж чинь 200 тэрбум. Наад зах нь би зүгээр эрүүл мэндийн салбараар жишээ авч ярьж байна шүү дээ. Тэ мэ? Өгүүлэх л одоо энд им тариа гэхэд өнөөдрийг хүртэл яг энэ COVID-19-ийг одоо эмчилждэг юм бол алгал байна. Гэхдээ урд нь одоо хэрглэж исэн
тэр сарсын үед хэрэгжилж байсан ч байдаг юм уу, эсвэл доохын одоо үед хэрэгжилдэг ч байдаг юм уу, тэр шууны гахан ханиадын үед хэрэгжилж байсан тэр юунууд бол байна. Гэхдээ яг өнөөдөр энэ COVID-19-ийн эсрэг тусгайлан бэлдээд гаргаад ирдсэн юм бол байхгүй байна. Одоо энийг жишээлэх юм бол яралтай хөөцөлт хэрэгтэй. Бусад орнуудад одоо ямар туршлага байна? Энийг одоо их сайн судлах хэрэгтэй байна. Их том сургамж шүү. Энэ ингээд алдсан орнууд, эсвэл нэлээд найдвартай хамгаалаад байгаа орнууд ч гэсэн энэ COVID-19-ийн эсрэг ямар одоо бид нар хүрт авч болохоор тийм сургамжууд байна уу гэдгийг ч гэсэн манай эрүүлгийг хамгаалахын энд ажиглаж байл да, авч л байл да, судалж л байл да. Бидэнд бол ер нь их юм дутуу байна. Их юм дутуу байна. Одоо сая бол энэ шинэ коронавирусын үед л яг юу дутуу юм бэ гэдгийг л жишээ нь энэ мэрэгжлийн хяналт дээр, манай онцгой дээр, эрүүлгийг хамгаалах салбар дээр, ялангуяа энэ эмнэлгүүд дээр, тийм ээ. Ингээл харагдчихж шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл сувилагч гэдэг мэрэгжил ямар чухал юм, ямар хэрэгтэй ажлын байр юм гэдэг нь л харагдаа явчлаа шүү дээ. Тэгээд засгаас ч гэсэн энэ дээр ингээд бас нарчтай шийдвэрүүд гараа явж байгаа шүү байх тийм. Сувилагчийн талаар бол харин энэ засгийн газар их ер нь би тэгж ингэж урд нь засгийн газар ярьж ирсэн үгүй юу? Би сайн мэдэхгүй. Би бас урд нь 2-3 засгийн газарт байсан. Энэ засгийн газрын үед харин сувилагч бэлдэх тал дээр бүр онцгой анхаарах гэж энэ яриад байгаа нь энэ харин их сайн зүйл шүү. Яг үндэ бол бид нар ингээл нэг эмч гэж хаад ингээд байдаг тийм ээ. Эмч, багш, инженер, техникийн ажилтнууд тэгэл улс төрч, зохиолч, юу гэдгийг жүжигчин, дууч ингээл ингээд л байдаг. А гэтэл сувилагч гэдэг ханг тун их чухал энэ ард түмэнд хэрэгтэй. Энэ хүмүүс рүү ял их л бага анхаарч ирсэн юм билээ. Одоо харахгүй юу, ганц жишээ хэлэхэд одоо түүхэндээ бараг 100 жил болох гэж сувилагч хүн анхны гавьяатыг сая 2000 жилийн өмнө анхны гавьяатал авчихсан шүү дээ. Монгол улсад 12-13 мянган сувилагч байдаг баг. Гэхдээ анхны гавьяат 2000 жилийн өмнө Баттулга ерөнхийлөгч өгчихсэн шүү дээ. Тийм учраас энэ сувилагч бэлдэх тал дээр бол цаашдаа төр засаг бүр бодлого гаргаад хөрөнгө гаргаад илүү анхаарая гэж байгаа энэнийг бол би маш их сайшааж байгаа. Таны ярианаас нэг санаа төрчлөө гэх юм уу да. Бид ер нь аливаа ямиг биеэрээ туулж, зовлон жаргалд өөрийн биеэр туучиж үзчихэж л хүн мэдэрдэг гэдэг. Яг тэрэн шиг та бүхэн онцгой комментар гарсан саний тэр сургамж гэдэг аа мэдээлэл бас хомс байгаа энэ бүх юмнуудаа нийлүүлээд магадгүй ийм нэг зөвлөмжийн гэдэг юм уу сургамжийн ийм зүйл хевлээд олон нийтэд бас хүрвэл юу гэдэг юм иргэн бүр нөгөө нийгмийн эрүүл мэндийг сахин хамгаалах өөрөө өөрийнхөө эрүүл мэнд миний эрүүл мэндээр нийгмийн эрүүл мэнд бас хамаатай шүү гэдэг энэ юмыг бас түгээхэд энэ хандлагыг өөрчлөхөд хэрэг болох юм болов гэсэн бодол төрөө. Тэгэлгүй яг яг энэ одоо тайлан бол бүгдээрээ сайхан бичигдсэн байх хэвээр. Бүөр чиглэл чиглэлээрээ энэ одоо саруудад одоо яаж ажилласан бэ? Аль байгууллага мэрэгжлийн хяналт, онцгой байдал, эрүүл мэндийн байгууллага юу хийсэн бэ? Ямар асуудлууд тулгарч хийсэн бэ? Тэ мэ? Хүнд энийг шийдхийн төлөө яаж ажиллаж ирсэн бэ гэдэг энэ тайлангуудаа маш сайн бичиж энийг одоо архивд өгсөд. Бүр одоо энэ маш чухал. Энэ их чухал шүү. Энэ дээр одоо манай байгууллагууд бас анхаарч байх шүү. Хоёрдугаарт энэ төлөвлөгөө юу энэ томоохон бодлогын баримтчгуудыг бид нэгэ гаргаж байна. Зарим нэг амьдрал дээр туршигдаад энэ бас зүв байна. Эсвэл энэ бас жоохон одоо дутагдaltaй байна гэдэг нь харагдчихэв. Энийг улам сайжруулад энийг бас мөн одоо юунда энэ байгуулга энийг сайн бэлдээд бас хожимын өдрийн чи хэрэг болно шүү дээ. Харин нэг одоо шийдвэрийг энэ манад байгаа энэ олон улсын байгуулга, дэлхийн эрүүл мэндийн байгуулга, нүүдийн байгуулгууд маш их өндөр үнэлж байгаа. Тэр юу юм бэ гэхээр тэр нэг 08 дугаар тушаалаар батлагдсан нэг юм удирдамж байгаа юм. Яг ийм үед гамшигын үед энэ салбар хооронд энэ байгууллагууд хоорондоо үйл ажиллагаа яаж уялдуулж ажиллах вэ гэдгийг зохицуулсан 08 дугаар тушаалаар батлагдсан үдирдэмж байгаа. За энийг харин энэ гадныхан их маш их үнэлж байгаа. Энийг одоо туршлага болгоод гадныханд дээр нь орчуулад ингээ явуулъя гэж байгаа юм бол байгаа. Хамгийн гол нь салбар тус тустай биш. Үйл ажиллагаагаа уялдуулж нэгдсэн удирдлагандор ажил шуурхай ажиллаа гэсэн ийм л одоо үдирдэмж байгаа. Энэ ч гэсэн бас л зөвлөлийн бэл хийж л дээ. Энийг одоо нэг хүн хийдсэн гэхээс илүү бас л
бас бодлогоор л хийсэн асуудал тийм. За баярлалаа. Тэгэхээр я харахгүй Монгол улс бол Монгол хүний гендэч би Монгол төрийн бодлогодооч би бид бол я харахгүй дэлхийн нийтийг одоо имзэглүүлж байгаа энэ коронавирусын үед бол дотроо ямар боловч өнөөдрийг хүртэл бол алдчихаагүй юм уус орны таанд орж байгаа. Энэ бол үнэхэрийн одоо төрсгээс бас явуулж байгаа улсын онцгой комиссаас гаргаж байгаа шийдвэрүүд ончтой байгааг нэг илрэл хаа гэж ингэж бодож байна. Тэгээд өнөөдөр манай нэвтрүүлэгт ирж бас үзэгчд маань тодорхой мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Танаа хамт олонд бас амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ энэ их шинэ коронавирус энэний дараа их олон эмийг өөрчлөх байхаа гэж би бодож байгаа. Тэмээн дэлхийн тогтсон дэг журмыг ч өөрчилж иж магадгүй, систем тогтолцоог ч өөрчилж иж магадгүй, тогтсон үзэл баримтлыг ч өөрчилж иж магадгүй, их олон юмыг бол өөрчлөх баха. За өөрчлөө өөрчлөө гэдэг энэ дотроо бол хамгийн гол сургамж бол юу үлдэхвэл хүн ер нь байгальтайгаа хитрхи зэрлэг балмад харьцаж болох. Балмад харьцсан юм биш үү? Тэрний л одоо хариуг байгаль өөрөө аваад байгаа юм биш үү? Гэдэг л их том сургамж үлдээж ийн удаа л гэж би бодоод байгаа шин. Шилхэм бол одоо энэ юу гэж сар юунаас үлээ? Сарсан багванаас халдварлаа л гэж байгаа. Нэгийг гаханаас гэж байгаа. Нөгөөх нь ян зинзэн тахиа шуунаас л гэж байгаа. Тэгэхэд л одоо энэ амьтантай шилхэм бол хүн ер нь яаж одоо харьцж ирсэн бэ? Энэ байгальтай яаж харьцж ирсэн бэ? Үнэхээр бид амьдрал дуусах юм шиг байж болохгүй нэ гэх. Тэгж л одоо их балмад харьцж ирсэн энийг л хариуг одоо бас хүн төрлөختөн амсаж байгаа байж магадгүй. Тэгэхээр хүн гэдэг бол ер нь яг цагаа тулахт бол их өчүүхэн юм байна шүү. Байгалийн өмнө бол өчүүхэн ийм л нэг амт юм байна шүү гэдгийг бас сануулж өглөө л гэж боддог. Тэгэхээр одоо ухаан тал байх хэрэгтэй, хүч энийгдэх хэрэгтэй, захиргаатай байх хэрэгтэй, дэг журамтай байх хэрэгтэй. За тэгжиж ийм нэгдэлтэй байх хэрэгтэй, тэгжиж л одоо энэний ард амжилттай гарна гэж байна. Монгол улс оршин тогтнож үлдээ шүү дээ тийм ээ. За баярлалаа. Ингээд манай өнөөдрийн цаг үеийн зөвлөлт бодлын нэвтрүүлэгт Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссийн дарга инх төвшө оролцлоо. Танд бас ажлын амжилт хүсье. Дараагийн дугаараар уулзъя.